Сайн мэдсэн үү гэдэг. Өөрөө хөгжүүл физикийн тест номны 1-4 даралт сэдвийн 14-с 24-р даалгаврын бодол тайлбар хичээл хэлж байна. 14-р даалгавар. Эхний саунд 3 ороо нэгтэн шингэн хийхэд 2 ороо 2 ааш өндөртэй байв. 2-р саунд 2 ороо нэгтэн шингэн хийхэд 2.5 ааш өндөртэй болов. 2 шингэн даралтын харьцааг олно гэнэ. За тэгэхээр 14 нь P2-ыг бахна P1. За 2 дугаар саундх шингэн даралт нь 2 ро гүйцэтгэн G үүртгэн 2.5 ааш. За эхний саундх шингэн даралт нь 3 ро G үүртгэн 2 ааш буюу 5-ыг хуваатан 6 гээд 5-6. 14-ийн C. За 15-ны эхний саундх шингэний нэгт ро 1. Өндөр ааш 2. Хоёрт саунд байгаа шингэний нэгт ро 2 өндөр 5 ааш байв. Хэрвээ 2 саундх шингэний үүсэх даралт ижил байсан бол 2 шингэний нэгтийн харьцааг олно. За 15. За эхний саунд даралт нь ро 1 G 2 ааш. Хоёр дахь саунд шингэний даралт нь ро 2 G 5 ааш. Энэ хоёрын даралт тэнцвэр гэсэн. За тэгээд нэгтүүдэд харьцаг болно. Ро 1-ийг хуваах ро 2 харьцаг болно. Эндээс G-гүүд нь хураагдана, мөн A-шууд нь хураагдана. За тэгэхээр ро 2 нь хойшоо гараад 2 нь хойшоо гарахаараа 5-ыг хуваадаг нь 2 болоод 2.5 буюу 15-ын А хариу. 16. Босоо цилиндр саунд ус хийхэд 10 см өндөртэй байв. Усны дээрээс үл холилдох тосыг болгоомжтойгоор хийхэд нийт 20 см өндөртэй болов. За тосны нэг ийм савны яруулт хэдэн кил паскал даралт үүсгэв? Харин даралтыг тооцохгүй гэж. За 16. За эхлээд зургийн 6. За энэ цилиндр хэлбэртэй сав байна. За ийм цажилсан арч. За эхлээд ус ирсэн. 10 см ус ирсэн. За дараа нь үл холилдох шиг нэг айж жоохон ирсэн. Айж жоохон хийгээд нийт өндөр нь 20 см болсон. 20 см. За энэ тосны нэгт нь болохоор 1.8 грамх 8 см куб буюу 800 кг бага метр куб гэсэн. За энэ усны нэгт маань 1000 кг бага метр куб. За энэ савны яруулт энэ даралтыг олгосон. Тэгэхээр савны яруулт даралт нь усны даралт ба тосны даралт хоёрын нийлбэл тэнцүү. Дээрээс нь давхарлахаар даралт яруулах даралт ихсэн. За одоо шууд болчихжээ. Тэгэд тэнцүү. За усны нэгт нь 1000 үүшлэг нь G-г 10-аар бодчих. Үүшлэг нь өндөр нь 1.1 м. Өөрөөр шингэний багны даралт чинь тэгэд тэнцүү ро G ааш гэсэн. Тэгэхээр ро 1 G ааш нэгтэй нэмэх нь ро 2 G ааш 2 гэсэн нэмэх нь. За ро 2 тосны нэгт нь 800 үүшлэг нь G-г 10 бодъё. Тосны өндөр нь болохоор 10 см, хувь 1.1 м. 1.1. За эндээс самны яруулах даралт нь 1800 паскал. 1800 паскал гэдэг нь хэдэн кил паскал вэ гэсэн. Тэгэхээр 16-гийн B. Кил гэдэг нь 13 зэрэг гэсэн. За 17. Уур хэлбэртэй хоолод ус болон нэгт нь үл мэддэг үл холилдох шингэний хийхэд үл мэддэж шин нэгтдэж шингэний багны өндөр усныхаас 2 дахин их болж тэнцвэр тогтоо үл мэддэж шингэний нэгтгийг олгосон. За энэ уу хэлбэрт сав баг. Уу хэлбэрт сав. За нэгэнд нь ус ирсэн. Ус. Тэгээ нөгөөтгөнд нь үл мэддэж шингэний хийхэд уснаас 2 дахин өндөр. Энийг энэ өндрийг аашчвал энэ 2 ааш өндөртэй гэсэн. За тэгвэл эмний доор үсчих даралт нь ро 1 G ааш 1. За энэ үл мэддэх нэгтэй шингэний яруулдаа үсчих даралт нь ро 2 G 2 ааш болно. Эндээс усны нэгт нь ро 2-ыг үүсгэн 2-т тэнцвэрлэв. G ааш болно гэж байна. За
За эндээс үл мэддэх шингийн нэгтэн усны нэгтэх ухам 2 буюу усны нэгтэг 1 грамм сантиметр кубээр тооцчих юм бол тосны нэгтэн 1.5 граммыг ухам сантиметр куб гэсэн үг. Тэгэхээр 17-гийн е. За зурагт үзсэн манометр дэх хийн даралт. За хийн даралт тийм ээ. Энэ болохоор 64 см мөнгө усны багны даралтаа тооцсон гэнэ. Агарын даралт 1 атмосфер. За агарын даралт энэ дээр тооцсон гэнэ дэр. За 1 атмосфер даралт чинь 760 мм буюу 76 см мөнгө усны багны даралтаа тооцсон. За бол мөнгө усны төвшний зөрүү хэдэн см вэ? Энэ ааш шиг болсон гэсэн. Ааш шиг болсон гэсэн. За тэгэхээр энэ дэр хийн даралт. Хи 64 см мөнгө усны багны даралтаа таарна. За тэгэхээр энэ дэр бас энэ мөнгө усны рожи ааш гэсэн энэ багны даралт үүсэн. За тэгээд энэ хоёр даралтын нийлбэр нь энд байгаа атмосферын даралтаа тэмцсэн. Яг тэгэхээр энэс доошхон ижил учраас энэс дээрэсний хоо энэ дээр мөн энэ дээр давж байгаа даралтууд хоорондоо тэнцүү байх хэвээр. За тэгэхээр 64 см мөнгө усны багны даралт дээр ааш өндөртөө мөнгө усны багны даралтын орооч ааш нь тэр нь 76 см мөнгө усны багны даралтад тэнцүү. Өөрөөр хэлбэл эндээс ороо чи ааш нь за 64 хоош нэгээр 76-аас хасчих нь 12 см мөнгө усны багны даралтаа тэнцүү болно. За энэ ааш чинь өөрөө мөнгө ус шүү дээ, мөнгө ус. Тэгэхээр мөнгө усны багны даралтаа хэр чинь ааш нь 12 см өндрөөл гэсэн. Тэгээд 18-ийг. За 19 нь манометр төг мөнгө усны өндөр ааш нэг. За энэ өндөр энэ өндөр 8 см. 8 см. За ааш 2 нь энэ өндөр гэсэн. Энэ өндөр нь 15 см. Байг нэ. Хийн учруулт даралтыг см мөнгө усны багнаар олно. За энэ хийн даралт болох. Энэ даралт P гэдэг чинь энийг бид олж байгаа. Мөнгө усны багны даралт см болох. Агарын даралт 76 см. За энэ дөр агарын даралт P0. За тэгэхээр энд давж байгаа даралт. Тэ мэ? Энд давж байгаа даралт хоёр тэнцүү байх хэвээр. За эсвэл ингэж болно. Энээс доош хэм болохоор ижилхэн мөнгө усны баг. Тэр энэ дээр давж байгаа даралт нь энэ дээр давж байгаа даралтаа тэнцүү. Зөөрөөр хэл хийн даралт тийм ээ тэнцүү. За энэ дээр болохоор агарын даралт P0 байгаа. Агарын даралт P0 дээр нэмэх нь за энэ багны өндрийн зүүн даралт. Энэ болохоор 7 см. Ягаад 7 см гэхээр энэ бол 8 см шүү дээ. Нийт өндөр нь 15 чин зөвөн 7 см болох хэвээр. 7 см буюу rho g h гэсэн. Энэ агарын даралт дээр энэ 7 см мөнгө усны багны даралтыг нэмчих юм бол энэ бага хийн даралтаа тэнцүү. Ягаад гэвэл хэрэв хий шингэн ман даралт тэнцүү тэнцүү тогтдог. За эндээс p тэнцүү атмосферын даралт чинь өөрөө 76 см. 76 см мөнгө усны багны даралтаа тэнцүү нэмэх нь за энэ чинь өөрөө 7 см мөнгө усны багн байгаа юм тийм ээ. Тэгэхээр 7 см мөнгө усны багны даралт гэсэн. Эндээс агарын даралт нь энэ хоёрын нийлбэр нь 83 см мөв буюу 19 хайр. За 20 манометр дэх хийн даралт 79 см мөв. Агарын даралт 68 см мөвтэй тэнцүү бол мөнгө усны багны өндрийн зөрөөг олно гинэ. За хийн даралт нь. За энэ даралт нь яг энэ дээр давж байгаа даралт гэсэн хийн даралт тийм ээ. Энэ болохоор 79 см мөнгө усны багны даралт тэнцүү. За энэ агарын даралт нь агарын даралт энэ дээр давна гэсэн. Энэ болохоор 68 см мөнгө усны багны даралттай. За тэгээ энэ ааш өндөртөө мөнгө усны даралт нь болохоро GH. Тэгэхээр энэ хоёрын нийлбэр даралт нь энд энэ таарна гэсэн үг. Энэ даралт, энэ хоёрын нийлбэр даралт нь энд давж байгаа хийн даралтад тэнцүү байх.
ёстой ягаад бол хий шингэн дараа тэнцвэр тэнцвэр тогтдог. Тийм болохоор 79 см мөнгөн усны багны даралт гэдэг маань Рожи Аштай нэмэх нь 68 см мөнгөн усны багны даралт буюу эндээс Рожи Аш нь 79-с 68-ыг хасахаар 11 см мөнгөн усны багны даралтаа тэнцв. Өөрөөр мөнгөн ус байгаа шүү дээ. Энэ бол өөрөө мөнгөн ус. Мөнгөн ус. Тэгэхээр энэ мөнгөн усны өндөр нь болохоор 11 см л гэсэн үг. Тэгэхээр 20 21 CBA шингэнд хөвдөг. Тэгэхээр CB нь A шингэнд хөвдөг гэхэд A шингэний нэгтэн C-гээс их гэсэн үг. C нь хөвөд байгаа учраас шингэний нэгтэн гэсэн үг. За B шингэнд живдэг гэж. Тэгэхээр B шингэнд живдэг учраас C-гийн нэгтэн гэсэн. За живдэг. За тэгээ уг бодлогын өгүүлбэрээр ингээд нэгтэй ингээд гурван төр биччихлээ. Одоо зөв өгүүлбэрийг санах юм байна. А шингэн Б шингэс бага нэгтэй. Буруу. А шингэн их нэгтэй тийм ээ. Буруу. Б шингэн А шингэс бага нэгтэй. Энэ Б нь А-аас бага нэгтэй. Ой нь бол зөв байна. За бусдын шалгаж үзье. А шингэн C-гээс бага нэгтэй. А шингэн их нэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ буруу. Б шингэн CB-с их нэгтэй, Б нь C-гээс их нэгтэй хараа биш. Сэргээр нь бага нэгтэй. За CB нэгтэн А ба Б шингэний нэгтээс их, ойлгомжтой биш биш. Тэгэхээр Е буруу. Тэр 21-ийн Б хариу зөв гэдэг юм байна. За 22 нь 3 ижилхэн эзлэхүнтэй бөмбөгийг усанд хийхэд зов үзүүлснээр хөвж байна. Бөмбөгүүдийн нэгтийг жишнэ үгэнэ. За тэгэхээр энэ 3 бие гуруулаа 3 бөмбөгийн нэгт нь гуруулаа усныхаас бага нэгтэй яагаад гуруулаа усны дотор хөвж байгаа. Их нэгттэй энэ 3 бие чинь гуруулаа ижилхэн эзлэхүнтэй учраас их нэгттэй нь илүү их юм. Тэгэхээр хамгийн их нэгттэй нь C нэгтэн. Дараа нь А хамгийн бага нэгттэй нь B гэсэн. C A B гээд 22-ийн D хариу. 13. 3 ижилхэн эзлэхүндээ бөмбөгийг усанд ихэд зурагт үзүүлснээр хөвж байв. Бөмбөгнүүдэд үүшлэх Архимедийн хүчний хэмжээг жишнэ үг. За Архимедийн хүч. Архимедийн хүчний тийм за эхлээд нэг за нэг цаангаас хатаа усна гэж би хөвж ин гэсэн үг. Би. За тэгвэл энэ хөвж байгаа юм чинь энэ биеийн хөндөвч AMG шингэний зүгээс өргөж байгаа буюу шингэн дотоос өргөж байгаа энэ архимед өвчтэй тэнцвэр гэсэн үг. AMG эпата тэнцвэр тэгжиж хөвнө гэсэн. За тэгэхээр архимед өвч нь юутай тэнцвэр юм гэхээр за шингэний нэгтийг өвчтгэн G өвчтгэн V иш. Иш гэдэг нь энэ тухайн биеийн шингэн дотор байгаа эсвэл энэ эсвэл хэлээд байгаа. Энэгаа V иш. Тэгэхээр архимед өвч нь тухайн шингэний нэгт болон тухайн биеийн шингэн дотор байгаа хэсгийн эзлэхүүн хоёрыг үржигээс хамаардаг гэсэн. За тэгэхээр энэ архимед өвчний хэмжээ жишгэж байгаа. Энэ 3 гурлаа усан дотор байгаа. Тэгэхээр за А бид үрчж байгаа архимед өвчийг 1, Б бид үрчж байгаа энэ 2, С бид үрчж байгаа архимед өвчийг 3 гэж. Архимед өвч бүгд дэше авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл чаас дэше чигэл, дэше чигэл. За гурлаа усан дотор байгаа тийм ээ. Тэгэхээр хамгийн их эзлэхүүн дээр гурлаа усан дотор шингэний эзлэхүүн ижилхэн гэсэн. F нэг нь ороо ус G V гэсэн үг. F 2 нь ороо ус G V 2 гэсэн. F 3 гэдэг нь ороо ус G V 3 гэсэн. За хамгийн их усан дот шингэн дотор байгаа эзлэхүүн хамгийн их нь B. Тэгэхээр B дүүрсэж чадах юм дээр хамгийн их. За A B-ийн шингэн дотор эзлэхүүн хамгийн бага. Тэр хамгийн бага Ахмед өвч нь А дулчлна. Б нь хамгийн их, А нь хамгийн бага гэхээр Б нь хамгийн их, А нь хамгийн бага гэхээр 23-ийн Е. За бөмбөгийг усанд хийхэд зурагт үзүүлсэн байдлаар хөвнө гэнэ. Бөмбөгийн нэгтгэл ойролцоогоор олон нь бөмбөгийн эзлэхүүн бэ. За бүгд энд гүйцэтгэлээ ашиглах юм гүйцэтгэлээ. Хөвж байгаа энэ доо усан дотор дөнгөж цохогт үдээ өвж байгаа юм шиг тийм ээ. Бүгд доошиж ивэл доошоо яраа орчоог байна. За тэгэхээр М, G, Архимед өвчтэйгээ тэнцв. За энэ B-ийн
Масыг эм гэж болдгоо ихээр нэгтгийг нь биеийн эсрэгэнд өргөжүүлж байна. Энэ биеийн эсрэгэн. Тэгээд жиг өржил хөндөвчл гам. За Архимед учраас усны нэгтгийг жигээр өргөжүүлээд тухайн биеийн шингэн доторх байгаа эсрэгэнд өргөжүүл. Жиг турах чинь. За энэ 6 сарахад энэ бие нь бол бүрэн дүрцсэн байна. Тэгэхээр багж бүрэн дүрцсэн байгаа учраас ойролцоогоор биеийн эсрэгэн яг нь шингэн дотор байгаа эсрэгэн зүгээр бие нь бүрэн дүрцсэн байна л гэсэн. Тэгэхээр тухайн биеийн нэгт нь усны нэгттэй тэнцүү болчихж байгаа. Усны нэгт 1 грамм хан сантиметр куб буюу 24 Е болж байна. Гурав хүчил пицинтест номны 1-4 даралт сэдвийн 14-24 дугаар даалгын бодол тайлбар хичээлд анхаарал хандуулсан баярлалаа.